Хөөх, чи энэ өрөөг яаж олсон? Харин тоглож явсан чинь энд бүдрээд харсан чинь энд хаалга бах юм. Дотор нь юу байгаа юм болоо? Орж үзхүү. За бойлдоо манайхан. Нэгдүгээр үлрэл дээр энэ тийзер трейлер хэрэгжилчихсэн мэтээ. Арай залах уу юу юу? За басраа. Сүртэй штэ. За, шинэ адал явдлууд маань эхлэхэд ч бэлэн боллоо доо. Гоё. Ямар адал явдлууд хүлээж байгаа бол? Вау! Бүр төсөөлөгдөд ах юм. Гоё гоё өлгөрүүд байгаа бах та. Би? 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 Бас би? Тэнд байх болно. Ой! Ямар амар реклам хийж байна бид нар? Хөөтер. Энэ видеонд хүртэл 1-р сезонд ашиглсан шүү дүүгэн. Басраа. Одоо болноо. За за. Утгагүй үлзий. 10-р сарын 25-ны 19 цаг 10 минутаас боловсрол сувагдлыг зэр хүлээн авч үзээрэй.